Одоо ингээд нэг шудраг ус ярсан талбай дээр ард түмний тархийг угааж худлаа унан шудраг ярьж бас баахан хүмүүсийг уруу татаж тийм жагсаал гэсэн нэртэй өчигдөрхөнд шудраг ус яриад байсан хүмүүс өнөөдөр энд ингээд жидүүчтэй хамгаалаад тэгээд жидүүг баг одоо баг зүв зүйтэй зүйл байсан ч мэтэр юм яриад ингээд тэгээ ер нь зорилготой зохион байгуулалттай төрийг самрах гад өмүлэх гээд яваад байгаа нэг хэсэг бүлэг нөхдүүдийн тоглоом юм өнөөдөр хүчтэй явж шүү. Яг нэг нэг үйлдэл. Монгол төр доктортой байх хэвээр. Монгол төрийн доктортой байдлыг хангах үүрэг нь өөрөө улсын хурлын үндсэн үүрэг шүү дээ. Ер нь бол. Эс их хурлын гишүүд нь гудамжинд гараад олон нүмнийг уриалаад эсэн бусын юм яриад тий. Тэгэл нийгмийн инг замбраагүй байдалд уриалаад одоо зарим нь бүр одоо цус урсгахыг уриалаад ингээд эн ч одоо юу болоод байна? Энэ улс орны чинь амгалан тайван байдал доктортой төр байх асуудал чинь чухал юм биш үү? Үндэсний аюулгүй байдал чинь чухал юм биш үү? Арай л дэндэж штэ тэгээд тоглоомгүй. Дайн байлдаантай улс орнууд хөгжсөн гэж би л дуулаагүй. Нийгмийн докторгүй байгаа улс орнууд хөгжсөн гэж би л дуулаагүй. Өнөөдөр энэ Сир, Украин гэдэг энэ улс орнууд байж байна. Энэ Венесуэлийг хар. Гэдэг хөгжиж байгаа нь хаана байгаа юм тэгээд. Тэнд цус нулимс, үхэл хагацал, өнчрөл ийм л юм үлдчихэж байгаа. Тэрнээс биш тэр улс ор хөгжсөн гэж би л мэдэхгүй юм байна. Тэгээд ийм нөхцөлүүдийг өнөөдөр толгоон дээрээ залчихаал тэгэл ийм нөхцөлүүдийг шудраг осны одоо баатар болгоол ингээд ийм байдал болимоор шүү дээ. Нэгдүгээр. Хоёрдугаарт өнөөдөр энэ жидүүч нь зохион байгуулалтаа гэмт хэрэг шүү дээ. Би бол одоо энэ хамгийн прокурор бүр хэлмээр нь. Би өөрөө бас нэг мөр хуульч ухаантай. Гэхдээ чи 950 950 саяар хуваарилцсан л мөнгө байл шүү дээ. Харахаар албан тушаалын зэндаагаар жоохон том албан тушаалтаа тэрбум 300 тэрбум 200 сая. Дунд зэргийн нөхтүүд нь болохоор 950 950 950 арай жижиг гарууд нь болохоор 500 сая тий. Гэхдээ чи жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжүүлэх сангийн чинь төсөл боловсруулахад хүн янз бүрийн дүнтэй төсөл боловсруулна шүү дээ. 100 сая ч байж болно, 88 сая ч байж болно, эсвэл 99 сая ч байж болно. Яхаараа ижлэх 950 саяын төсөл байдгийн. Яхаараа ижлэх тэрбум 200 тэрбум 300 сая төгрөний төсөл байдгийн. Энэ чинь улаан цан зохион байгуулалттай гэмтрэг ба шүү дээ.